За гүшүүд их амрыг ирээ. За эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх тухай хуулийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн энэ хэлцүүлэгтэй холбогдуулаад би нямдрын сайдаас асуулт тодорхой хариулт авах гэсэн юм аа. Энэ юу вэ гэхээр заавал авах хэрэгтэй байна. Энэ юу вэ гэхээр хуульд мэдээж иргэдийн жирийн иргэдийн эрх ашиг ноцтойгоор чөрчигдүүд байгаа учраас байгаа нөхцөл бүрдэхэд тэр нь бодитоор одоо амьдралдаа бий болоод байгаа нөхцөлд хуульд бид нар нэмэлт өөрчлөлтийг яартаа оруулахаас аргагүй байдалд ордгоо. Тэгэхээр энэ шинэ ирэвгүй хуулиар одоо малчд маань маш их гохирч байна. Малчд энд юу вэ гэхээр малын хулгай хийх юм бол ер нь бол их хөнгөн ял эдэлдэг, ял бараг эдэлдэггүй зарчч болдог ийм заалт орсноос болоод малчд маань маш хүнд байдалд байна. Хөдөө хоёр газрын мухарт хөөх малаа малдаад байж байгаа малчд маань одоо малаа бүр маш их алддаг, хулгайд алддаг болсон. Тэгээ энийг одоо хилж өгөөч гэдээ малчд маань одоо байнга санал тавьж байна. Жишээ нь энд нэг жишээ татхад юу вэ гэхээр нэг хүн одоо нэг зүгээр нэг худалдааны түүцийг эвдээд дотроос нь хулгай хийгээд ингээд машин зөөгөөд аваа явчих юм бол ерөөсөө ямар ч өршөөлгүйгээр 2-8 жилийн ял сонсно. Гэтэл харин нэг хүн бэлчээрт идэшилж байгаа айлын малыг буудаж алаад машинд ачаад ингээд аваа явчихад бол за хөндрүүлэх тийм ял яс шийтгэл энэ залт байхгүй. Олон мал гэж юу хэлэх юм бэ гэд ингээ энэ төр тоо заасан. Олон мал гэдэгт 24 бог буюу 8-аас дээш бод гэд. Ингээд 24-аас доош толгой богийг хулгай хийхэд хөнгөрүүлсэн. Дээр нь 8 хөрөхгүй л бол 7 одоо бодын хулгай хийгээд явчих юм бол ингээд ял явшаад ингээд энээсээ болоод нэг түүц эвдэж хулгай хийжсэнс нөгөө хулгай хийдэг завшдаг энэ нөхдүүд малын хулгаан дээр гаарад бүр ингээд хээр одоо малын хулгай хийгээд буудаж алаад машинд ачаад тэгээд яах вэ нөгөө чэнжүүдээр дамжуулаад ингээд малын хулгай онцгой ихсчлээ. Энийг яралтай одоо энэ хуульд нэмэлт өөрчлөлт оруулах юм хийх боломж байна уу нямдад сайдаа гэдгийг би тодорхой хариулт энэ чуулганы эндээс мачта им хариулт нямдар цайдаас авах гэсэн юм аа. Хилцж байгаа асуултад холбогдуулж байнгын орооны санал дүгнэлтээс асуулт асууна гэсэн дэгтээ дараагийн удаа бол яг ингээд юу яах вэ асуулт аслахаас өөр аргагүй болно шүү. Хилцж байгаа асуултаа биш өөр асуудлаар ингээд асуултсаа гэдэг юм бол энэ удаа эхний удаа анхааруулж байна. За ингээд дан бочрох шүү асуултаа асууя.